Жохлыг шударгаараа шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Орой мэнд хүргийн үзэгчдээ жохлыг шударгаараа шуурхай өргөн оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн 21 цагийн мэдээ эхлэхэд бэлэн боллоо. Анхаарлаа хандууллаа. Монголын тулгуур төрийн 2226 жил, Их Монгол улс байгуулагчны 810 жил, ардын хувьсгалын 96 жил, үндэсний их баяр наадам Орхон аймгийн баяр наадмыг зохион байгуулах комисс хуралдлаа. Үндэсний их баяр наадмын тухай хуулийн 13-ийн 1 дэх заалт 2016 оны 6 дугаар сарын 5-ны өдрийн аймгийн иргэдийн хурлын 7 дугаар тогтоолыг үндэслэн өнөөдөр аймгийн засаг даргын баяр наадмын 333 дугаар захирамж гарч үүний дагуу анхны баяр наадмын хурлыг хийсэн байна. Үндэсний их баяр наадмын тухай хуулийн 13-ийн 1 дэх заалт 2016 оны 6 дугаар сарын 5-ны өдрийн аймгийн иргэдийн хурлын 7 дугаар тогтоолыг үндэслэн өнөөдөр аймгийн засаг даргын баяр наадмын 333 дугаар захирамж гарч үүний дагуу анхны баяр наадмын салбар зөвлөлүүд хуралдсан юм а. Энэ жилийн баяр наадмаар 8 салбар комисс ажиллахаар болсон байна. Тэгвэл энэ жилийн тухайд 115 сая төгрөгөөр Орхон аймгийн улсын баяр наадмыг зохион байгуулах болсон байна. Жилийн аймгийн төсөвт улсын баяр наадмыг зохион байгуулахад 100 сая төгрөг баталдаг бол энэ жилийн тухайд энэ төсөвдөр нэмж худалдаа тээвэрлэлт үйлчилгээнээс 15.2 сая төгрөг нэмэгдэхээр болсон байгаамаа. Энэ нь 2015 оны наадмын төсөвтэй ойролцоо төсөв гэж зохион байгуулах комиссоос ярьж байна. Цагаандаа өгөхөд ирдэг медалууд нэрчсэн, тэр хүүхдийн цүнх ном нэрчсэн. Тэр бас өшөө их аятайхан 40 жилийн болсоос их аятайхан медаль, аятайхан шагналууд өгсөн шүү дээ. Ганцхан өргөмжлөх нь байхгүй. Тэр одоо айрагцсан мөргөл дуудаад байдаг. Нэг манай удирдлагууд нэг 2 медаль барьцаа зогсооддаг нөгөө юу өргөмжлөх нь байхгүй. Тэр ер нь энэ бүх комиссууд энэ байр шагналынхаа асуудлыг олгох тэр асуудлаа маш сайн зэгцтээгээрэй. Одоо байгаа байдал нь юу вэ? Засаг дарга нодлон бүр тэр өдөр ордог шатны тэр хадаас мадаасан дээр хүртэл асуудал ярьсан шүү. Тэгээ хог шороогийн манай хотогчлохын сайн цэвэрлээрээ. Уланд нь тэр нэг стадионын нэг юм ирэмгэнүүд давжрээгээд төлхөө тавьчихсан юм л тэгж мэгж болохгүй шүү даа. Ардын хувьсгалын 96 жил үндэсний их баяр наадам Орхон аймгийн баяр наадмыг зохион байгуулах комисс оролдлоо. Салбар комисс орлоо. Энэ жилийн баяр наадамд аймгийн засаг даргын хэмжээр 8 салбар комисс орлогдож байгаа. Төрийн зурхаа удирдлагын хэлтсийн дарга иш хомбол дарагтай ёслол хүндэтгэлийн арга хэмжээ зохион байгуулах комисс. Баян өндөр сумын засаг дарга ганц цог дарагтай үндэсний бүхэн комисс. Монгол Эрдэнэ тодтох морин спорт баячны холбооны Эрдэнэ төвлөх холбооны тэрүүн дэлгэр бэр дарагтай хурдан морины комисс. Сэргийн шатав авторитет турандаа бол дарагтай үндэсний сур шагаан аргааны комисс. Нийгмийн бодлогын хэлтсийн дарга момс сур дарагтай соёл урлаг мэдээлэл биеийн тэмдэг спортын асуудал хэрэгсэн комисс. Хөрөнгө оруулалт хөгжлийн болгох төлөвлөлтийн хэлтсийн дарга барийн зэрэг дарагтай худалдаа тээвэр үйлчлэгийн асуулт хэрэгсэн комисс. Хотын зарагчны албаны дарга түмэн зэрэг дарагтай хот тогтч чимэглэлийн асуудал хэрэгсэн комисс. Цагдаагийн гадрын дарга цагдаагийн орондоо Батбаяр дарагтай хэв журам хамгаалах гэсэн нийт 8 салбар комисс томилогдсон. Өнөөдөр ажлын анхны оролдооны хэлээ. Одоо энэ салбар комиссээр оролдооны дараагийн 7 хоног бид нэр шаардлагатай асуудлаар нэгдсэн оролдоо зохион байгуулж явуулнаа. Цаг уурын одоо мэдээг нэлээд өөрчилж бодож байгаа дээр нэг хэд хоногийн өмнөөс юм ингээд автомобильтайгаар услаад бас жоохон чиглэлшүүлэх нь зүгээр шүү байх. Ер нь тоостой болохоор л наадмын үйл ажиллагаа ялангуяа хөдөлთა өөрчлөлт чинь жоохон замарчаад байгаа байхгүй. Тэгээд энэ жил шороо ихтэй, хур ашиг ихтэй. Энэ морь дагах асуудлыг бас морины уралдааны замаас машины явах зам нь одоо ямар газраар байх ёстой гэдгийг тодорхойлж өгмөр байна. Тэгээд энэ дээр бас нэг зааг завсар гаргаад бас гуул тэрүүгээр нь одоо дагууд нь хамгаалт тавья. 2015 онд Орхон аймаг нийт 130 сая орчим төгрөгөөр баяр наадмаа тэмдэглэсэн. За өнгөрсөн 2016 оны тухайд Эрдэнэ хотын түүхт 40 жилийн ой тохиосон учраас хөрөнгө төсөв харьцангуй өндөр байсан. За мөн ханган бүсийн хурдан морины уралдаан л гэхэд 350 сая төгрөгийн төсөвтэйгээр зохион байгуулагдсан байгаа юм а. За харин энэ жилийн 115.2 сая төгрөгийн төсвөөс баяр наадмын цэнгэлдэх хүрээлэнг сэргээн засварлах бэлтгэх ажил гэхэд 30 сая төгрөг төсөвлөж байгаа гэсэн алтан бус мэдээлэлч гараад байгаамаа.
Улс орныхоо аюулгүй байдал батлан хамгаалах хэрэгцээ шаардлагыг нь хангах нь Монгол төрийн нэн тэргүүний үүрэг байдаг. Энэ чиглэлд хийж буй олон чухал ажлын нэг нь оюутан цэрэгт цэргийн мэргэжил олгох сургалт юм а. Уг арга хэмжээ оюутан цэрэг хөтөлбөр нэртэйгээр хэрэгжээд 3 жил болж байна. Харин 2017 оны оюутан цэрэгт Орхон аймгийн 60 гаруй оюутан цэргийн албыг хааж байгаамаа. Оюутан цэрэгт цэргийн мэргэжил олгох сургалт агуулга багтаамж сайтай шахуу сургалт. За манай иргэд залуусын талархал дэмжлэгийг хамгийн их хүлээдэг төр засгийн сайн ажил юм а. За ийм ч учраас оюутан цэрэгт цэргийн мэргэжил олгох сургалтын арга хэмжээг аймгийн эдийн засаг нийгмийн хөгжүүлэх 2017 оны үндсэн чиглэл болгон батлан хамгаалахын сайттай аймгийн засаг дарга 2017 онд хамтран ажиллах гэрээнд тусгаж анх удаа манай аймагт зохион байгуулагдж байгаамаа. Цаашдаа оюутан цэрэгт цэргийн мэргэжил олгох сургалтыг жил бүр зохион байгуулах болно. За орчин үед цаг хугацааны болон мэдлэг чадрын үндэс нь улам бүр нэмэгдэж байна. За манай оюутан залуус сонгосон мэргэжлээ эзэмшихийн зэрэгцээ цэргийн албаа хаах үүргээ давхар биелүүлэх нь тэр бүр тохиохгүй ховор нандин боломж юм а. За 3 жилийн хугацаанд хэрэгжиж буй тус сургалтанд Монгол орны 2500 гаруй оюутан цэрэгэрс хамрагдаад байна. Цэргийн албаны тухай хууль Монгол Улсын засгийн газрын 2017 оны 32 дугаар тогтоолын дагуу оюутан цэргийн мэргэжил олгох сургалт 4 дугаар сарын 1-ээс зохион байгуулалт явагдаж байна. За 4 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 1 хүртэл цэргийн ерөнхий хэвлэх шатны сургалт зохион байгуулж дуусаад өнөөдөр 6 дугаар сарын 15-наас 8 дугаар сарын 15 хүртэл цэргийн мэргэжил олгох шатны сургалт зохион байгуулж явагдана. За энэ сургалтаар 14 багц уу 560 цагийн сургалт зохион байгуулж явагдана. За сургалт бол урандаа жигзрэн зарагчтай зөвшөөрчнээ 182 дугаар ангийн сургалтын зөв зохион байгуулж явагдаж байна. Би энэ 2017 онд Орхон аймагт зохион байгуулж байгаа энэ оюутан цэрэг хөтөлбөрт өөрийн сайн дураараа оролцоод одоо цэргийн мэргэжил олох шатанда ингээд хүрэлцэн ирээд нэг онцгойд байж байна. Ингээд энд хүрэлцэн ирсэн 101 залуусын нэг нь болоод сонгон шилэгдээд тэгээд хурж ирээд энд сургалтанд хамрах тусандаа туйлын их баяртай бас их бахархалтай байна. Ихтэйд сургууль мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутнуудыг суралцах хугацаанд цэргийн эрчимссэн сургалтаа тусгай хөтөлбөрөөр цэргийн бэлтгэл сургалтанд хамруулан цэргийн алба хаалгах, болцоог бүрдүүлэх, эх орноо батлан хамгаалах, төрийн алба хаших, эрүүл чирэг бие биелдар, сэтгэл зүйн болон цэргийн бэлтгэлтэй залуусын тоог нэмэгдүүлэх, улс орныг батлан хамгаалах чадварыг сайжруулан дайчилгааны бэлтгэл үүрэгтний нөөцийг хангахад оюутан цэрэг хөтөлбөрийн зорилго оршдог. Харин энэ жилээс эхлэн батлан хамгаалах яамны сайд Орхон аймгийн засаг даргатай хамтран ажиллах гэрээнд заасны дагуу манай аймагт хэрэгжиж байгаа юм а. За дархуу уул болон Орхон аймагт үйл ажиллагаа явуулж буй 6 ихтэй сургууль 4 мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцдаг оюутнуудаас журмын шаардлага хангасан болон эрүүл мэндийн үзлэгээр тэнцсэн 100 оюутныг оюутан цэрэг хөтөлбөрт хамруулж байна. За эдгээр оюутнууд Увс, Завхан, Хөвсгөл, Архангай, Булган гэх мэт 10 аймгаас ирж суралцж буй оюутнууд юм. За Орхон аймагт өнгөрөгч 3 дугаар сард нээлттэй хийсэн оюутан цэрэг хөтөлбөр танхимын сургалтаа дуусгаж Байлдааны гавьяаны улаан түгийн одонд болон Алтан гадас одонд зэвсэг төвчний 186 дугаар ангийн сургуулийн полигонд цэргийн мэргэжлийн бэлтгэл сургуультаа инхүү эхлүүлээд байна. Бүхлүүлтэн заалт орсон байна. Энэ бүлгийг үндэслээд Монгол Улсын засгийн газрын тогтоол гарсан. За оюутан Урийн дулаан цаг ирсэн нь хүүхдүүд тоглож наадах зорчих нь ихсдэг байгаа. Тэгвэл Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмд тээврийн хэрэгслийн хурдыг орон сууцны доторх замд цагт 20 км-ээс хэтрүүлэхгүйгээр явна гэж заасан байдаг. Гэвч жолоочид болон хүүхдүүд тавигдах хараа хяналт суларснаас үүдэн 4-р микрийн 20-р байрны гадна бага насны хүүхэд машинд шүргүүлж бэртэл авсан тохиолдол гарсан байна. Монгол Улсын замын хөдөлгөөний дүрмд тээврийн хэрэгслийн хурдыг орон сууцны доторх замд цагт 20 км-ээс хэтрүүлэхгүйгээр явна гэж заасан байдаг. Тэгвэл хурд хэтрүүлснээс болж хүүхэд явган зорчигчдыг мөргөх гэмтэх явдал нэмэгдэж байгаа юм. Мөн сүүлийн үед орон сууц болон гэр хорооллын доторх замд жолооч нар хөдөлгөөнд оролцохдоо анхаарал болгоомжгүй оролцсноос болж бага насны хүүхэд явган зорчигчдыг мөргөх гэмтэх явдал ихсэж байгаа юм. Энэхүү жолоочид болон хүүхдүүдэд тавигдах хараа хяналт суларснаас үүдэн 4-р микрийн 20-р байрны гадна бага насны хүүхэд машинд шүргүүлж бэртэл авсан тохиолдол гарсан байна. За сүүлийн үед дулааны удирдал ихсэнтэй холбогдуулаад хот хоорондын замд бас оюутан сурагчид маань хичээл сургуульд тарж байгаа гэдэг хот хоорондын замын ачаал бол бас нэлээдгүй ихсэж байна. Үүнтэй холбогдуулаад оюутан тээвэр гэсэн нэгдсэн арга хэмжээ хот хоорондын замд
бүх аймагуудаас бол явагдаж байгаа. Манайх мөн хамрагдаад энэ хот орны замд бол хяналт шалгалтын ажлыг эрчимжүүлж ажиллуулж байгаа. Мөн одоо сүүлийн үед энэ гэр хороол хотын доторх замын орон сууц хороол доторх зам дотор одоо зам тээврийн ослоос хүүхд мөргөх, шүргэх ийм одоо асуудал бас осол зөрчил нэлээдгүй гарлаа. Энэндээ бол холбоотойгоор бол жолооч нар маань замын хөдөлгөөнд одоо гэр хороол болон орон сууцны доторх хөдөлгөөнд дотор оролцохдоо хурд хэтрүүлэх, анхаарал болгоомжгүй явах. Үүнтэй холбогдуулаад бас эцэг эхчүүд бас анхааруулж хэлэхэд бол бага насны хүүхдийг бол бас хараа хяналтгүйгээр бас маш их гадуур явуулж байна. Мөн дээр нь одоо бас нэг гадуур одоо хүүхдүүд дугуй унах, санкетик одоо скитер эднэргээл одоо хүүхдийн дугуйтай тоглоомуудыг унжаагаар бас зам тээврийн өсөлт орох нь одоо бас нэлээдгүй нөхцөл болцоог нь бүрдүүлж өгöd байна. Тэгэхээр манай цаашдаа манай энэ эцэг эхчүүд маань хэдий одоо гэр ороолын орон сууцны гэрийнхээ гадаа тоглож байгаа боловч одоо бас энэ замын зорчих зэгтэр хүүхдүүдэд айл болох тоглоулахгүй байх тийм ээ. Орон сууц дотор хэдий явган зорч давуу эрэхтэй боловч бас энэ тал дээр хүүхдийгээ одоо осол төртөхгүй тал дээр нь бас эцэг эхчүүд маань нэлээсээ анхаармаар байна. Болж үл хараа хяналтгүй өдгөөнд оролцохгүй гадаа тоглоулахгүй байх тийм ээ. Мөн жолооч нар маань одоо бас маш их хайн оролцож байна. Замын хөдөлгөөнд оролцохдоо орон сууцны доторх зам дээр одоо гинт тэнтэс хүүхэд гараад ирнэ гэсний болгоомжтойгоор тийм ээ. Ямар нэгэн аюул ослоос урьсан сэргийлж эхлэхээр болгоомжтой хурдыг бол маш бага одоо дөрвөн заас язгаараас хэтрүүлэхгүйгээр хурдыг сонгож явмаар байна. Тэгэхгүй яснаа сүүлийн үед бол бас ганц нэг ослоорлаа. Бас сайн нэг ноцтой ослаарсан 4 метрийн 27 орны гадаа бол бага насны одоо хүүхэд машин шүргүүлж одоо бас нэлээд биедээ хүнд гэмтэл авсан юм ос сурчлал гэмтлүүд гарч байна. Иймд орон сууц болон гэр хороолол доторх замд замын аюулгүй байдлыг хангахын тулд эцэг их асран хамгаалагч нар бага насны хүүхдэд үргэлж хараа хяналтандаа байлгах, авто замтай ойролцоо байгаа насны хүүхдэд тоглоулахгүй байх, автомашины ард тоглож байгаа хүүхэд таны арын тойлонд сайн харагдахгүй учраас хөдөлгөөн эхлэхээс өмнө аюулгүй байдлыг хангаж эргэн тойрныг сайтар нэгтэлсний дараа хөдлөх, тухайлбал гараараа даллах, утсаар ярих, яарч сандрах гэх мэт. Бага насны хүүхдүүд сониуч зантай хурдан хөдөлгөөнтэй байдаг учраас зогсож буй машины урд ардаас гинт гарч ирэх аюултай тул хөдөлгөөний хурдыг зөв тохируулж анхаарал болгоомжтой зорчихыг замын цагдаагийн газраас хэлсэн юм а. Хуамын өсөлт хотчлт үйлдвэржилтийн нөлөөгөөр хог хаягдлын хэмжээ улсын хэмжээнд жилд дунджаар 500 мянган тонноор нэмэгдэхийн зэрэгцээ төрөл бүтцийн хувьд өөрчлөгдөж байгаа юм а. Тэгвэл хог хаягдлын тухай шинжилсэн найрлагын дагуу байгаль орчин аялал жуулчлалын яамнаас хог хаягдлын тухай шинжилсэн найруулгыг сурчлан таниулах зорилгоор Орхон аймагт хог хаягдлгүй цэвэр тоглог орчин аянг зарласан байна. Хог хаягдлгүй цэвэр тоглог орчны аяны хүрээнд Орхон аймагт 17 хүний ажлын хэсэг байгуулагдаж 6 дугаар сарын 1-ээс 7 дугаар сарын 1 хүртэл аян өрнүүлж байгаль орчны газар хот огжуулах газраас 5 зорилтын хүрээнд 34 ажил хийгдэхээр төлөвлөжээ. Хог хаягдлын тухайд 5-аас 10% нь цуглуулгадж чадахгүй ил задгаа хаягдж байна. За одоогийн байдлаар Орхон аймгийн хэмжээнд 77 цэгт 2200 м3 хог хаягдал үүсэж байгаа юм. За харин 2 дахь түүхийн эд хог хаягдлыг дахин боловсруулах, эдийн засгийн эргэлтэнд оруулах ажил аймгийн хувьд анхны ажил биш юм а. За Орхон аймагт хуванцар савыг бутлах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа нэг компани Даваат багт үйл ажиллагаа явуулаад 6 жил болж байгаа бол яг энэ үйлдвэрлэлийн зарчмаар Баяндөр сумын иргэн нар мандах сум хөгжүүлэх сангийн зээлээс 10 сая төгрөгийг авч Баяндөр сумын Эрдэнэ багт энэ чиглэлийн жижиг оврын үйлдвэрийг ашиглалтанд оруулсан. Мөнөөс гадна Полит Момпиди ойл гэсэн 2 компани дугуй ажилсан масал ашиглаж эцсийн бүтээгдэхүүн гаргаж байгаа юм. За нийтдээ 4 компани Баяндөр сумын хэмжээнд 2 дахь түүхийн эдийг дахин боловсруулж байна. Тэгээд сарын 1-нд бол 5 зорилтын хүрээнд 34 арга хэмжээний хүрээнд зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Нэгдүгээр нь хог хаягдлын тухай хуулийн сурталчилгаа хийсэн. Хоёрдугаар нь айр өрх байгууллага аж ахуйн нэгжийн хог Английн ялгаас цуглуулалт, тээвэрлэлт гэсэн чиглэлээр гуравдугаар нь зам тээвэр талбай үйлчилгээ. Дөрөвдүгээр нь хариуцлагын тогтолцоо. Энэ бол шинэ хуулиар болоод нэг юм ард иргэдийн одоо аж ахуйн нэгж байгууллагын хариуцлагын тогтолцоог бол маш нарийн бас гаргаж өгсөн байгаа. Ингээд хог хаягдлын тухай хуулийн шинжилсэн талуудыг бол та бүхэндээ хэлье. Төрийн болон орон нутгийн захиргааны байгууллага иргэд аж ахуйн нэгжийн эрх үүргийг бол наривчлан тусгаж өгсөн байгаа энэ шинэ хуулиндаа мөн хог хаягдлыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, хог хаягдлыг дахин боловсруулах
үйл ажиллагааг эрхэлсэн иргэн аж ахуй нэгж байгууллагыг урамшуулах ногоон худалдан авалтыг дэмжих юм талаар тодорхой тусаж өгсөн байгаа шинэ хуулинд. Мөн хог аяглалын төлбөр хураамжийг тооцохдоо үүсгэгч нь хариуцах, бохирдуулагч нь төлөх зарчмыг баримтлагдсан байгаа. Энэ өмнө нь бол хог аяглалын төлбөрийг нэг өрхөөр тооцдог байсан бол одоо энэ шинэ хуулиар хог аяглалын төлбөрөө иргэн бүрээр төлөхөөр ингэж наривчлан оруулж өгсөн байгаа. Хоёр дахь түүхийд боловсруулах буюу хог аяглалыг одоо эдийн засагт одоо эдийн засгийн хэрэглэнд оруулъя гэсэн асуудлаас манай аймагт бол одоо анх хийгдэж байгаа ажил бол биш. За жишээс нь хонцор савыг одоо бутлах чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа нэг компани байдаг. Энэ компани бол манай Орхон аймгийн Баян сумын даваат багт бол үйл ажиллагаа явуулаад 6 дахь чиглэлд болж байгаа. Хуулийн төсөлд аюултай хог хаягдлыг савлах, түр хадгалах, тээвэрлэх, устгах, хадгалах, цуглуулах, дахин боловсруулах үйл ажиллагаа эрхлэх болон байгаламжийн байршилд тавигдах шаардлага, үйл ажиллагаа эрхлэгчийг бүртгэх зөвшөөрөл олгох, хяналт шинжилгээ хийх, тайлгнах зэрэг аюултай хог хаягдлын менежменттэй холбоотой зохицуултыг шинээр оруулсан байнамаа. За мөн хог хаягдлын төлбөр хураамжийг тооцоход бохирдуулагч нь төлөх зарчмыг баримтлах, үйлдвэрсэн болон импортлсон зарим бараа бүтээгдэхүүний хэрэглэнээс үүсэх хаягдал, сав баглаа бодлыг эргүүлэн татаж цуглуулах, дахин ашиглах, дахин боловсруулах асуудлыг үйлдвэрлэгч болон импортлогч өөрсдөө хариуцаж явахаар хуулийн төсөлд шинээр тусгаж өгсөн байдаг. За мөн хог хаягдлыг ангилалгах, тээвэрлэгч урмыг зөрчиж байгаа иргэнд хариуцлага хүлээлгэх, байгалийн нөөц баялагийг хэмнэх, иргэдийн хог хаягдлын тухай боловсролыг дээшлүүлэхэд онцгой анхаарсан хууль болсон юм а. Цэвэр тоглог орчин аяны хүрээнд 34 ажлыг зохион байгуулах болсон талаар холбогдох газруудаас мэдээллээ. За хог үүсгэгч хог хаяж байгаа хүмүүс нь иргэд өөрсдөө бөгөөд за хогоо ил задгаа хаяж чирэгдэл учруулахгүй байхыг ажлын хэсгээс анхаарууллаа. За учир нь эзэнгүй хог хаягдлыг тээвэрлэхэд маш их хөрөнгө төсөв орно. За энэ нь ажил хөдөлмөр эрхлэгч иргэд та бүхний татврын мөнгнөөс санхүүжилт хийгддэг тул дор бүрний ухамсартай хандаж ил задгааг хаяхгүй байхыг хүссэн юм а. Мэргэжлийн хяналтын газрын нэгдсэн тогтолцоонд шилжсэний 15 жилийн мэргэжлийн хяналтын байгууллагын 95 жилийн хүрээнд залуучуудын гудамжинд хэвтэ тэмдэглэгээний сэргээх ажлыг 600 м талбайд хийсэн байна. Орхон аймагт замын гарцсан дээр хэвтэ тэмдэглэгээний ажил хийгдэх нөхөн сэргээх тал дээр анхаарах шаардлагатай байдаг. Тэгвэл мэргэжлийн хяналтын газрын хамт олон мэргэжлийн хяналтын байгууллагын нэгдсэн тогтолцоонд шилжсэний 15 жилийн мэргэжлийн хяналтын байгууллагын 95 жилийн хүрээнд залуучуудын гудамжинд хэвтэ тэмдэглэгээний сэргээх ажлыг 600 м талбайд хийсэн юм а. Тус ажлыг байгууллагын ажилчдын өөрийн өртгөөр хийсэн ба бүтээлч ажлыг шат дараалтайгаар зохион байгуулах, иргэдэд илүү ойр ажлуудыг хийхээр төлөвлөсөн тухайга мэргэжлийн хяналтын газрын дарга энхүү ярьсан юм а. За Монгол улсад хяналтын тогтолцоо үүсэн байгуулагдсан 95 жил мэргэжлийн хяналтын байгууллага энэ бас нэгдсэн тогтолцоонд шилжээд 15 жил болж байгаа. За энэ ойг тохиолдуулаад мэргэжлийн хяналтын байгууллага системийнхаа хэмжээнд ер нь баяр ёслол тэмдэглэхээс илүү бүтээлч ажлууд хий, ажлагчдаа сургаж боловсруулах, ард иргэдэд бас хяналт шалгалтын тогтолцоо бас ажлын зарчим технологи шинжлэж байгаатай холбогдуулаад бас ард иргэдэд соён гэгэрүүлэх чиглэлийн ажлуудыг хийхээр ингэж төлөвлөж байгаа. За энэний дагуу 2017 онд мэргэжлийн хяналтын байгууллагаас аж ахуй нэгж байгууллагууд иргэдэд бас байгууллагаас сурталчлах хяналт шалгалтын ажлын бас шинэ зарчмыг ойлгуулах чиглэлээр бас мэдээллийн чиглэлээр сургалтын олон ажлуудыг төлөвлөж хийж байгаа. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын салбарын хэмжээнд бол нэг бүтээлч ажил хийхээр төлөвлөгдсөн байгаа. Тэгэд энэ ажлын өрөөнд бол Орхон аймгийн мэргэжлийн хяналтын газар нь залуучуудын гудамжны авцамын хэвтэ тэмдэглэгийг сэргээх ажлыг хийж байна. Энэ нь бол ерөнхийдөө хэвтэ тэмдэглэгийн термопластик будаггаар бол хийдэг байсан. Энэ будагны оронд одоо герман технологиор Монголд хараас өмбөр компани анхны зүгээр гар багсаргаар боддог будгийг үйлдвэрлэсэн байгаа. Энэ будаг маань өөрөө 30 минутаас одоо 2 цагийн дотор хатдаг. Эдлэгээний хугацаа 2-3 жил. Тэгэхээр бид нар ер нь Орхон аймагт энэ шинэ технологиг нэвтрүүлэх, бүтээлч ажлаа үр бүтээлтэй болгохын тулд бол энэ будгаар залуучуудын гудамжийг хийж бас тээвэрчдэд олон ард иргэдэд аюулгүй байдлыг хангах ажиллагааг зохион байгуулж байна.
Мөн хэвтэ тэмдэглэгийг термопластик будгаар хийдэг байсан бол Герман технологиор Монголд хараа сүмбэр компани гар багсаар гар буддаг будгийг үйлдвэрсэн байдаг гэнэ. Энэхүү будаг нь 30 минутаас 2 цагийн хооронд хатаж эдлгээний хувьд 2-оос 3 жил болдог ба энэхүү шинэ технологиг нэвтрүүлж арт иргэдийн болоод авто тээврийн жолооч нарынхаа аюулгүй байдлыг хангах тал дээр анхаарч бүтээлч ажлыг зохион байгуулж байгаа талаар авто замын хяналтын улсын баялагч Сүнжидма онцлсан юм а. Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн төгсөлтийн ромб диплом гардуулах ёслол хүндэтгэлийн ажиллагаа боллоо. Тус сургуулийн 22 дахь төгсөлтөнд 179 оюутан бакалаврын болон магистрийн боловсрол эзэмсэн төгссөн байна. Орхон аймгийн ууган сургуулийн Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн төгсөлтийн ромб диплом гардуулах ёслолын ажиллагаа боллоо. Тус сургуулийн 22 дахь төгсөлтөнд 179 оюутан бакалаврын болон магистрийн боловсрол эзэмсэн төгсөж, Орхон аймагт эрэлт хэрэгцээтэй мэргэжил эзэмшиж, ажлын байраар бүрэн хангагдах боломжтой байдгийг тус сургуулийн захирал онцолсон юм а. Мөн төгсөгч оюутнуудаас шилдэг шалгаруулж шагнал урамшуулал гардуулсан ба нийт багшлах боловсон хүчний тухайд эрдмийн зэрэгтэй болон улс аймагт тогтмол амжилт үзүүлсэн багш оюутнууд байдаг нь ирээдүйн манлайлал болсон боловсон хүчин бэлтгэж тэдний ирээдүйн замд амжилт хүсч эх орондоо эхийг хийж бүтээхийг Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн захирал их амгалан ярьсан юм а. Өнөөдөр манай Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн 22 дахь төгсөлт болж байна. Нийт 179 оюутан бакалавр болон магистраар Монгол Улсын их сургуулийг төгсөөд орон диплом гардаж аваад байж байна. Манай сургууль бол одоо нийтдээ нэг 7 мэрэгчлэн бэлтгэж гаргадаг байгаа. Тэгээ магистр нь болохоор зэрэг яг эдийн засаг нэтэн бодох хүртэл бизнесийн менежмент гэсэн юм 3 чиглэлээр магистр хамгаалсан. За тэгээд нийтдээ бол одоо 179 оюутан одоо төгсөж байна. Дараа жил бас энэ хэмжээний оюутан бас төгснө. За ер нь бол яг манай сургуулийг төгсөж байгаа ер нь эрдэнтийн хүмүүс болоод ихэнх нь мэднэ. Яагаад гэвэл зэрэг ер нь банк санхүүгийн байгууллагад ажиллаж байгаа ихэнх одоо 100-ны бараг 70-аас 80% бол манай сургуулийн төгсөгчд байдаг. Тэгээ энэ жилээс болохоор зэрэг нэг захирлын нэрмжил шагналгээд шилдэг нэг төгсгөж одоо шууд ажлын байр зууччих ийм саналтай байгаа. Тэгээд манай сургуулийн санхүүгийн анги төгсөж байгаа Хүрэл Батрын Батлаг гэж оюутан бол одоо 379 голчтой. Тэгээд тэр оюутан маань одоо төрийн банкнд шууд ажил зуучилж өгж байгаа юм байна. Тэгээд ер нь бол манай төгсөгчид бол харьцангуй одоо ажлын байраар бол ер нь нэг төгснөөхөө дараагийн нэг жилд гэхэд бол одоо нэг 40-50% нь бол ер нь ажлын байртаа боссон байдаг. Бид бүхний хувьд бол бас Монгол Улсын их сургуулийн орхон сургууль гэдэг ихэд бас хөл тавиад өнөөдөр бас энэ сургуулиас ром диплом хүлээж аваад бас ёслолынхаа үйл ажиллагаанд оролцоо хийж байна. Ингээд 4 жил сураад амьдралынхаа бас түүхийг бичлсэн, мөр зэрэгсэн суралцсан найзуудаа мөн эрдэмтэн доктор багш нартаа мөн тэгээд хөрөлцөн ирсэн бүх найзуудаа энэ хорвогийн хамгийн сайн сайхан өгсөн өрөөгөөд эрүүл их аз жаргал сайн сайхан өгсөөрөө. Тус сургуулийн төгсөгчид мөнгөн онхны баяраа 2017 оны 5 дугаар сарын 5-ны өдөр тэмдэглэж дуухуур бүжиг наадам хөөр баяраар дүүрэн баярын үйл ажиллагаа шагнал гардуулах ёслолоор үргэлжиж сургуулийн шилдэг төгсөгч Монголын оюутны холбооны нэрэмжит шагнал оюутны холбоо оюутан конгрессийн нэрэмжит шагналын эздийг тодорхойлсон юм а. Ээгүү сургуулийн шилдэг төгсөгчдөө Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн сурлагтан оюутнаар англи хэл заах арга зүйн тэнхимийн англи хэлний багш 4-р ангийн оюутан лавгдорж овогт аз нэмэх Монголын оюутны холбооны нэрэмжит шагналаар Орхон аймгийн оюутны холбооны манлайлагч оюутнаар Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн санхүү эдийн засгийн тэнхимийн 4-р төвшний оюутан баяр сайхан овогт намдаг Орхон аймгийн оюутны холбооны хүндэт оюутнаар Монгол Улсын их сургуулийн орхон сургуулийн нэгтлэн бодох бүртгэлийн 4-ийн А ангийн оюутан зоригт овогт энх амгалан зэргээр тус сургуулаа амжилт бүтээлээр ариун төгссөн юм а. 7 хоног бүрийн баасан гарагт хүрдэг захин мэдээлэл хүлээн авчирсан уу? Эсэлийн шалгалтаа өгөхөөр явж байсан 3 сурагч Ослоор амь алджээ. Энэ сарын 13-ны өдрийн 22 цагт 40 минутын үед эсэлийн ерөнхий шалгалтаа өгөхөөр замын үүдээс сайн шанд руу явж байсан 3 сурагч зам дээр Ослоор амь алдсан харамсалтай хэрэг гарсан байна. Хэргийн талаар замын цагдаагийн албаны урьдчилан сэргийлэх хэлтсийн мэрэгжилтэн гэрэлмаа өчигдөр шөнө Дорногов аймгийн нутагт зам дээр Ослоор 4 иргэн амь алдсан хэрэг бүртгэгдсэн байна. Осло Дорногов аймгийн өргөн сумын нутагт гарсан бөгөөд Норт Бенц маркийн автомашин Соната 6 маркийн машинтай мөргөлдөж 4 хүн нас орж 2 хүн гэмтсэн
49 настай 1 эрэгтэй, 18 настай 3 эрэгтэй амиа алдсан байна. Ослоор амиа алдсан 3 иргэн эсэлтийн ерөнхий шалгалтаа өгөхөөр аймгийн төв рүүгээ явж байсан гэх мэдээлэл өгсөн байна. Он гарснаас хойш 93.5 га газар төмөрт өртсөн байна. Нийслэлийн хэмжээнд он гарснаас хойш 93.5 га газрыг хамарсан 16 төмрийн дуудлага ирсэн гэж онцгой байдлын ерөнхий газраас мэдээллээ. Харин 4-р сар гарснаас хойш богдхон агуулганд 10 удаа төмөр гарснаас эхний 3 удаагийн төмрийн уршгаар 10 га газар сүйдсэн байна. Богдхон уулын дархан цаазд газар хамгаалалтын захиргааны мэдээлэлээр төмрийг унтраахын тулд 3 сая төгрөг зарцуулсан байна. Харин байгаль орчин аялал жуулчлалын яам төмрийг унтраахад зарцуулсан төсвийг эх сард тооцно гэсэн тайлбар өгсөн байна. Өнөөдрийн байдлаар богдхон уулын зайсангийн ам, залаатын ам, төрөгний их зэрэг газарт гал төмрийн 6 цурам байгаач. Гал төмрийн шалтгааныг тодруулахаар ажилласан шинжээчд гарсан төмрийн дийлэнх тамхины цогноос болсныг онцолж байсан юм а. Дэлхийн улс төрийн бизнесийн мапын загалмаасын эцэг яах гэж Монгол ирв. Дэлхийн зартай алан хядагч улс төрийн бизнесийн гэмт бүлэглэлийн загалмаасын эцэг Монгол улсад ирсэн тодорхойлжээ. 2017 оны 4-р сарын 25-нд Монгол улсын Сэлэн аймаг дахь Алтан булаг бомбоор Орос, Америкийн нэгдсэн улсын иргэн Марат Яколович Балагула их житгээд нэвтэрсэн байна. Оросын холбооны улс төрсөн Оросын холбооны улс Америкийн нэгдсэн улс Украин улсын харьяад тэрээр хар тамхи, хүний 8, хүчин цуврал аллагын хэрэгээр 15 жил ял эдэлж ажээ. Оросын холбооны улсын тэргийн ертөнцид түүнийг Warwe Закони буюу дархлагдсан хулгайч хэмээн өргөмжилдэг байна. Мөн Итали, Америкийн нэгдсэн улс, Испани, Оросын холбооны улсын МАП улс төрийн бизнесийн бүлэглэлийн загалмаасын эцэг хэмээн өргөмжилдэг байна. Мөн Америкийн нэгдсэн улс руу цагаачилж очоод Оросын МАП-ийн сүлжээг эхлэн байгуулсан нэгэн хэмээн үздэг байна. Америк дахь Оросын хамгийн том МАП-ийн сүлжээг үүсгэж толгойлж байж. Түүнийг 1980 онд хүн амныг хэрэгээр Америкийн нэгдсэн улсын шүүхээр шийтгэх гэж байсан боловч шүүх хурлаас 4 хоногийн өмнө зугатааж амжсан гэдэг байна. Иймэнд булчин задрах тахал өвчнөр амиа алдсан хүмүүсийн тоо 923 төржээ. Дайны хөлд нэрвэгдээд байгаа Иймэн улсад энэ оны 4-р сарын 27-ны өдрөөс хойш хугацаанд булчин задрах тахал өвчнөр нас барсан хүний тоо 923 төрж 124 мянган гаруй хүнд уг өвчний шин тэмдэг илэрсэн тухай Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсэн байна. Тус байгууллагын мэдээлэлд дурдсанаар булчин задрах тахал өвчнөр нас барсан хүмүүсийн тоо пүрэв гарагт 789 байснаа энэ даваа гарагт орой гэхэд 923 болж нэмэгджээ. Өнгөрсөн 4 хоногийн хугацаанд 134 хүн уг өвчнөр амиа алдж байсан бол Иймэний засаг захиргааны 22 нэгжин 20-д нь энэ өвчнөр өвчлсөн тохиолдлууд бүртгэгдээд байгаа юм. Пүрэв гарагт 1820 тохиолдол бүртгэгдээд байсан бол даваа гараг гэхэд 124,200 болж өсч өвчлсөн хүмүүсийн тоо 22,182-оор нэмэгдсэн байна. 50 охины биеэс 2.6 метр урт тууцан хорхоо гарчээ. 8 настай 50 охиныг эзнээс 2.6 метр урт тууцан хорхоо гарсан байна. Охины биед мэс засал хийн тууцан хорхоо гаргаж авсан эмч охиныг тууцан хорхоо халдвартай загасны махаар хийсэн сашими идсэн байх гэж таамаглаж байжээ. Охины биеэс гаргаж авсан тууцан хорхоо ямар тааж охины амаар орсон гэдгийг шинжилгээгээр тогтоосон байна. Охин гэр бүлийнхэнтэйгээ хамт Тайпе хотын нэгэн суши ресторанд суши сашими идсэн байна. Бодлого охиныг эц дотор загтнаж эвгүүцэж байна хэмээн эцэг ихтэй гомдлож эхэлсэн бөгөөд амьлигт хүрэгдэн үзүүлсэн байна. Тууцан хорхоо охины бид орсноос хойш сар орчим болж тэр хугацаанд 2.6 метр урт болтлоо өссөн байна. Охины мэс заслын дараах сэргэн засах эмчилгээнд хамрагдж байгаажээ. Италийн United Colors of Benetton брэнд Эрдэнэт хотноо улирал солигдох бүрд ирдэг үлээ. Энэ удаа Benetton брэнд Италийн цүнхний Carpisa, дотор хувцсны Yamame болон гоо сайхны Wacom брэндүүд дагавлан ирлээ. Урд өмнө Эрдэнэт хотноо ирж байгаагүй тус брэндүүд нь 2017 оны зуны шинэхэн загваруудаа зөвхөн эрдэнэтчүүдэд зориулан 30-аас 70% хүртэлх хямдралыг зарласан байна. Уурхачин соёлын ордонд 6 дугаар сарын 16, 17, 18-ны өдрүүдэд Италийн албан ёсны 4 брэндийн 70% хүртэлх огцом хямдралыг ирж мэдрээрээ. 120 гаруй улсад 700 салбартаа Италийн United Colors of Benetton брэндийн 2017 оны зуны загварууд илүү загварлаг болсон бөгөөд танаа гэр бүлийн бүх гишүүдэд таарсан өнгө арзмаарийн өргөн сонголтоо ирэх юм байна. Benetton брэндийн хувцас эко сертификат гэдгээр онцлог бөгөөд таны хүүхдийн биед ямар ч харшил өгөхгүй, химийн хорт нэгдэл агуулаагүй түүхий дээр хийгдэг үлээ.
Мөн таны хүүхдийг илүү өнгөлөг бас дэгжин харагдуулах загварууд ч ирж байгаа юм байна. Мөн Италийн эмэгтэйчүүдийн 19 өмсдөг дотор хувцсны Ямаме брэнд нь Miss University хамтран ажилладаг бөгөөд манай улсад албан ёсоор 2016 онд орж ирсэн Улаанбаатар хотод 2 салбартай брэнд юм а. 40 гаруй улсад салбартай цүнхний Carpisa брэнд нь дэлхийн топ од та бүхний сайн мэдхээр Карибын тэнгисийн дээрэмчид киноны үзэсгэлэнт бүсгүй Penelope Cruzтэй хамтран ажилладаг юм байна. Холливуудын нэр жүжигчин Оскарын шагналд Пенелоп Крузийн өөрийн зохиосон загваруудыг худалдаалдаг гэдгээр бусдаас ялгардаг Carpisa брэнд нь маш боломжийн үнэтэй билээ. Харин гоо сайхны Vicom брэнд нь Европын зах зээл жижиглэн худалдаагаар тэргүүлж байгаа бөгөөд Италийн чанарын илэрхийлэл болсон хамгийн боломжийн үнэтэй брэнд эдгээр онцлог юм а. Улаанбаатар хотод албан ёсны эрхтэйгээр худалдаалагдаж буй 4 брэндийн 30-аас 70% бодит хямдралыг зөвхөн уурхайчин соёлын ордонд энэ сарын 16-наас 18-ны өдрүүдэд мэтрээрэй. Оюун өсчин гоо сайхны салон өсчин болон гоо сайхан маникюр, зам гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тураах бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байгаамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тайралтаас ихсүүлээд шулуун буржгар хэмээх баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө багах, өсний сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Өс уналтыг зогсоох эмчилгээ болон за мөн урт ус заалгах, зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ маань мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюун салоны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэндээ өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд гэх юм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эндүүдэх массаж, арьсны эдисийг одоо сэргээх зэрэг массажийг хийж байгаа л за мөн одоо батга эдээ дөрвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа юм. За хүчил төрөгчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хацрын улаан арилгах, за хөмсгөний шивээс болон бүх төрлийн биеийн шивээсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гоо сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлүүс авах бикини хийх үйлчилгээ, булган, торгон сормоос суулгах, за чигт соолох болон хөмсг, шивэх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюун салоны тухайд бол олон жилийн турш Эрдэнэтоттой үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол тураах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас итгэлийг дааж өгсөн. Тэгэхээр тураах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал үсээ хүний биед сүрэг нөлөөгүй. За хүний биеэс бол хоримтлагдсан өөхийг шатаах, хүс гадагшлуулах, богино хугацаанд үр дүн үзүүлэх бас барьцаал үсийн тураах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инсум гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр одоо нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм а. За тус одоо бүтээгдэхүүн маань бол хүний биед хор нөлөөгүй илгийг өөхөлөхөөс сэргийлнэ, илэгний үйл ажиллагааг сайжруулна, согтуурал хундаанаас илгийг хамгаална. За мөн 7-оос 10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэл энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эзний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батга, сэвэх, нөсрөл толгой зэргийг арилгах гэд маш олон давуу талыг үзүүлэх энэхүү одоо шинэ эко эрүүлжүүлэн тураах бүтээгдэхүүнийг оюун салоноос та бүхэндээ танилцуулж байна. Маникюр үйлчилгээний тухайд гэх юм бол шүлэн болон гел хүмүүс хийж байгаа. Америкийн гелэн будгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол засалтуудыг хийж үйлчилж байна. Оргилын цагийн мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчдэд баярлалаа. Маргааш шинэ цоргог мэдээлэлээр эргэн уулзлаа. Түр баяртай үзэгчдээ.